Иргэн ил коронавирусын 2-р тундаа 6-р сард хамрагдсан дараа халдвар авчээ. Хөнгөн хэлбэрээр өвчилсөн учраас гэрээр эмчилгээ бичүүлэн эдгэрсэн байна. Вакцины 3-р тунгаа хийлгэснээс хойш 14 хоногийн дараа дахин халдвар авч өмнөхөөсөө илүү хүндэр өвдөж байгаа тухай бидэнд ярьлаа. Амт өнөр мэдрэхэ болж халуурах, толгоо өвдөх шинж тэмдэг илэрч байгаа гэсэн юм. Анх бол хамгийн хөнгөнсөн. Одоо болохоор бүр анх өндөр энэ мэддэг байсан байхгүй. Анхны нөгөө эрэг гарахтаа тэгсэн чинь цайныс төрөөс бүр ямар ч амт өндөр мэддэггүй. Тэгээд айгүй хүн биш. Амсгал машгал шүүн болохоор бүр давчихсан. Бараг л боо болмол төвхөхөд шахав тийм л амар хэцүүсэн. Тэр харин нөгөө анхныхаа юуныхаа эмчилгээг дахиад хийгээд өрхийн эмчилгээг зөвлөгөө аваад тэгээд тэний дагуу коронавирусын эмчилгээг өөр нэг хөдөлж аваад хийгээд тэр тань арай гарах. Өнөөдөр сарын нэг хэвшлийн явдал нэг 4-5 хоногийн дараа арай гарах болчихсон. Тэр ерөөс нь нөгөө бүрэн тандаа хамрагдсан гэж ерөөсөө санаа өгөхгүй. Би бүр нөгөө 3-р тандаа хүртэл хамрагдсан байхгүй. Коронавирусын мутац хувилбар тархах болон халдварлах чадвар өндөр. Эхний удаа хөнгөн байдлаар өвчилсэн бол дахин халдвар авахдаа илүү хүндээр өвдөж зовирхтэй байгаа судалгааг эрдэмтэд хэллээ. Альфа хувилбар хөрөх чадвар бага, халдвар авсан хүн дахин өвчлөх тохиолдол гараагүй. Харин дельта хувилбарын хувьд өмнө нь халдвар авсан хэрнээ дахин халдварлаж өвчилж байна. Дельта хувилбараар одоо өмнө альфа хувилбараар тусаад идэгсэн одоо эх хувилбараар тусаад идэгсэн хэдий боловч дельта хувилбараар бол өвдөх ийм бол эрсдэл бол байна. Энэ бол нэлээд олон хүн халдварлах ийм бол магадлал бол байна. Ийм учраас одоо халдвар хамгааллынхаа дэглэмийг бол сайтар баримтлах тайвширч болохгүй гэдгийг бол энд онцлог хэлмээр байна. Цаашид коронавирусын халдварын тархалт нэмэгдэж хоногтой 3500 төрөх тооцоолол байна. Халдвар эрчимтэй тархах үед халдвар аваад эдгэрсэн хүн дахин халдвар авах нь нэмэгдэх төсөөлөл байгаа юм а. Эрдэмтэн судлаачид цаашид хичнээн хүн 2 дахь удаа халдвар авахыг судалж байгаа гэсэн юм а. Одоогийн байдлаар бол 2 асуулт айгүй хүндрэлтэй хариулахад бол хүндрэлтэй байна. Нэг нь бол одоо манай улсад хийгдсэн вакцины өр нөлөө яг хэдэн хувьтай байх юм бэ? Хэдэн хувиар буурах юм бэ гэдэг нэг асуулт. Хоёр дахь нь бол одоо тусаад идэгдсэн хүмүүс яг хэдэн хувь нь халдвар төртөх эрсдэлтэй юм бэ? Хэдэн хувь нь яг дельтагийн эсрэг одоо байгалийн ийм дархлаатай болсон бэ гэдэг энэ асуулт бол тодорхойгүй байгаад байгаа юм аа. Вакцины бүрэн тундаа хамрагдсан ч халдвар авах эрсдэл өндөр байна. Халдвар авсан бол дахин тусахгүй гэх баталгаа байхгүй учраас халдвар хамгааллын дэглэмээ баримтлах хэрэгтэйг мэрэгжлийнхэн зөвлөлөө.